Хорвоо дээр хүн бас төрнө гэдэг хосгүй хувьцаа, Бурхны надад өгсөн биеэр амьдарч яван дуртай, өндөр нуруу заяагаагүй саруул ухаан эрүүл бие байна. Намхан нуруунаасаа бош наастар унаж явсан үе байна. Биеийн тамирын хичээл орохоор хамгийн дор нь жагсаж явсан. Биеийн өндрөөс бош биечил биетэн хочийг авсан. Гэхдээ эргэжил өснө гэдэг итгэл байсан. Цагаас тоглол өсдөг гэж баахан үсэрч харайсан. Самбар дор үзэх гэж гурваас бол хашраан шүү дээ. Яриа хөрөөгөөрөө охидуудыг уйраан шүү дээ. Биеийн өндөр хамаагүй, амьдрал гэдэг сагс биш. Өндөр нам өргөн бүтэн хүн болгон төгс биш. Зүгээр суусан ч азтай, чөтгөрийн байгаа надтай. Намхан нэг мэн гайхаж хэрүүл хийгээд яах юм надтай. Намхан нуруутай надад өндөр зорилго би өндөр нам нь хамаагүй. Эх орныхоо төлөө юм хий. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад ер нь намхан нуруу ашигтай. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад ер нь намхан нуруу ашигтай. Өндөр байсан бол би ёстой өнгөрөө бодох байсан. Хүн амьтан зодож нүдэ шорон моронд орох байсан. Бурхан санаатай намайг давжаа биедээ төрүүлсэн. Араам дутуу байсан болохоор цөөхөн нударга зөрүүлсэн. 9 сарын 1-нд ангийн хөвгүүд өсөөд ороод ирнэ. Би тэгсэн байдаггүй. Бараг агшаад ороод ирнэ. Өндөр нуруу байгаагүй цэвэрхэн хувцас царайтай. Алиа зантай нарайтай аглуу агшиг яриатай. Дэлхийн элдэн чигтээ завны хөрөнгө бацаан байсан юм да. Дээс хамт тоглож байгаа. Тэгээ охиныг шаасан юм да. Би жижигтлээ би бэлчээр томтой хүн шүү. Жижиг модны мөчөр урт гэдэг үг байдаг юм шүү. Элэг бүтэн амьдрал байна ирээдүй минь гэрэлтэнэ. Жижиг бие минь чадрахад хийсэн зүйлүүд минь нүрэлтэнэ. Намхан нуруутай ч надад өндөр зорилго би өндөр нам нь хамаагүй. Эх орныхоо төлөө юм хий. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад юу намхан нуруу ашигтай. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад ер нь намхан нуруу ашигтай. Намхан нуруутай намтар хамартаа би Монгол эр хүн. Намхан ч гэсэн намайг мэднэ. Хийсэн юмтай рэпер хүн. Хип хоп үгэн дан өндөр намдаа биш үгэнтэй. Мөрдөлтөй хүрсэн юм шүү хувцасныхаа шүүгэндээ. Одоо би амьдралаар амьдарч үзсэн, хайпа сэдгээ зарч үзсэн, зугтаар өөрийгөө харж үзсэн, 80 мянган долларын машин унаж үзсэн. Надаас намхан хүн төрийн дэг хүн болохыг харуулах гэж pop дууны үг зохиож Болд ахдаа дуулах гэж костюмэн дээр зодон шаан тэгээд саарал одон шаан зураг дарахад дуудан шаан өндөр надан шаан өндөр хүмүүс миний намхан нуруу байхан надад сайхан өндөр байсан бол би өндөг шиг өөгүй байхан доош нь хийх дууссан би долоон бурхан очиг гэлүүлсэн том биеэр барахгүй толгоогоор алалцсан намхан нуруутай ч надад өндөр зорилго би өндөр нам нь хамаагүй эх орныхоо төлөө юм хий. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад юу намхан нуруу ашигтай. Элбэгдорж намхан, Баттулга намхан, Алтанхуяг намхан, Баабар бас намхан, Путин бас намхан, би ч гэсэн намхан. Ингээд харахад юу намхан нуруу ашигтай.